За, эхэлсэн шүү. 2025 оны 2 сарын 27-наас 3 сарын 2-ны хооронд болж байгаа нохоо морны хоолны үзэсгэлэн үйлдвэрлэлтэй тэр том үзэсгэлэн дээр ирсэн байна. Нийтдээ бол нэг 350 мянган хэрэглэгч хүрж ирж энэ үзэсгэлэнд орд юм байна. 30 мянган бизнесүүд энэ үзэсгэлэнт оролцоод, за, яг зорилтод 15 мянган одоо бизнес to бизнес хоорондоо ингээ хамтарч ажилладаг тийм экспо ингээ болж байгаа юм байна. Тэгээд энд бол бүгд найрамдах Хятад ард улсын бүх нохоо муурны төрлийн хоол үйлдвэрлэдэг, импортлдог, үйлдвэрийн тоног төхөөрөмжүүдийг нийлүүлдэг тийм одоо том үзэсгэлэн дээр ирээд бас ингээд нохоо муурны хоолыг Монголд малын гаралтай дайвар бүтээгдэхүүнүүдийг, одоо өндөр технологийн үйлдвэрийг оруулж эцсийн бүтээгдэхүүн болгоод, тэгээд Хятадын зах зээл рүү, Тайваны зах зээл рүү, Солонгосын зах зээл рүү, Японы зах зээл рүү экспортлох тэр одоо бизнесийг судалгаа хийх зорилгоор энэ одоо экспод оролцоо явж байна. Тэгээд хэдүүлээ экспо ямар хөө байгааг дотор орж үзцгаая.